Sanghaya Namo Guru Me Namo Buddhaya Namo Dharmaya Namo Sanghaya Namo Guru Me Namo Buddhaya Namo Dharmaya Namo Sanghaya Anje Jadon Zaje Janana Janje Bardo Dane Jazaje Dage Jinsa Jive Sanamje Nolo banje sanjan duvo sho sanje jano suje jano lo sanje bardo tanje jo suje negi jinse jive jano. Nolo banje sanjan duvo sho sanje jano suje jano lo sanje bardo tanje jo suje negi jinse jive jano. Nolo banje sanjan duvo sho inse nende war sala suje sanjan je deva dan devi jano namar suje. Onda nuva juju domurda juju nuva mebede vada mevada juju nirenja da ne domurde da ne da ne vali juju. Hangi tuje nirjende dava tanje pambi juju tanbi chene donzu be kodum de la chansa la. Ha tuje suje rik tuje suje mi do tuje punje ma suje kamban davaji. Seje zavan de la ko chansa. Sashi buju jukshin me tui taan riro linshi nita chambati sanja shinde mikja kulwai. Togunam da shindo chibursho guru yidara namandala kandirandaya mi. Sa, inara min turgi. Abu kunde, margashi ik durtsu utur bol kichu ayn dime. Margashi durtsu utur tol hiti tan gatsar. Энэ одоо нөгөө тэгчин сужин нэг өдрийн мацаг санваарыг одоо ахуулах, сахиулах тийм одоо үйл ажиллагаа бодуулгол ихэнхдээ онлайнаар шууд дамжуулж гэр гэрээсээ босоод бурхан шүтээндээ өмөргөөд цул хүжээн асаагаад тэгээд одоо бурханыхоо өмнө суужгаад утсаа тэр хүмүүд дэлгэцээр харах юм а тавиад тэгээд одоо багшийн хэлснийг дагаж шилж агаад ингээд нэг өдрийн мацаг сангаар тэгчин сууж ингээ авах нэ гэсэн. Одоо жавзан даам бодогтөө. За бодвол их хөлөгний уламжлалыг хадгалах төв. Тэгээд төв гандан дэгчлийн хийдийн зүгээс бол энэ сүсгэтний холбоо зохион байгуулж энэ одоо нэг өдрийн сахил мацаг сангаарыг өгүүлэх ажил явагданаа. За ингээд өнөөдөр Манжир утагт холбоо барьж байна. Манжир утагтын аав өнө Төв аймгийн Манжир хэдийн Төв аймгийн хам басан дууч хам бар сууж исэн. Тэр одоо даваа нэм гэж хүм байд юм аа. Тэгээд аав нь өнөөдөр ингээд хүнд өвчнээ бол мас зуурдаар ингээд өнгөрчлөө. Тэгээд та номондоо бас одоорой хүмүүнд бактери бас мэн эн шарай гэж манчир утагт бас ингэж одоо айлдаж байна. Тэгээд тэрийг одоо хүлээж авсан. Сүсгэтний холбоонд бас хэлсэн юм. Болтоо. Тэгээд энэ Монголд байгаа багш нар бүгд багш нарт ингэж дуусгаж хэл дамжуулсан байна.
Nu mă ne văd me hom, că v-am de înrtu ta ce-n rază gându și ne două, ce ce mă leva. De să la hotur și a venea ce sunt, ce gărim bu ce mă ce v-am de ce zic ce ce v-am de bani, metru i-am gândă, gândă, mi-am vară și a. Хум бакш. Чунгорон тэнгэрийн орон төрцөн их маха мая хатан одоо ном буян хийлэхийн тулд тэр одоо ижийнхаа ачийг хариулна гэж тэр араас нь 33 тэнгэрийн оронд морилсан. Энэ үед бол одоо ертөнцөд ер нь 3 сар эцгүй байсан юм аа гэж түүхэнд үлдсэн байдгийн юм лээ. Тэгээд тэр оронд 33 тэнгэрийн оронд байхдаа тэр цагаан шүхүр цодрыг А дэр зүгдэр намжил мөн одоо гүмүргийн сох гүмүргийн чохыг одоо тэр чигт нь бүгдийн айлцсан гэдэг. Тэр содрын одоо номоос болохоор тэр цагаан шүхүртийн тэр цагаан шүхүрт эхлэхдээ бухан бош 33 тэнгэрийн оронд одоо заларч хагаад одоо тэр нэгэн хад чулуун дээр сууж айлцсан тэр үед нь зүгдэр үснэрээс нь одоо цагаан шүхүрт бурхан гарч ирж өснөрөөс нь тэрхүү дуу гарсан юм аа тэр намо будая намо дармая намо сангая тэр гутн ном гантаа уурс гарсан гэж ингэж ном эхэлдэг суу цагаан шүхүрт тэр учир нь анандад би судрын аймгийн номыг нийтэд айлтж байгаа судрын номыг болохоор чиний чамааг байхгүй би амнаасаа айлтахгүй Тэр ананд байхгүй газар би амаараа Судрын аймгийн номыг нийтэд номлохгүй гэд. Ингиж айлтцсан бурхан багш ам өгцөн нөрөө ананд 33 тэнгэрийн орон дагаж очиж чадаагүй учраас анандыг байхгүй газар цагаан шүхтийг зүгдрээс айлтцсан юм байна гэдэг. Тэгээд энд бол хамгийн чухал нь тэр олон тэнгэрийн нөхөд одоо төрөл юулсан за тэр тэнгэрийн оронд буйнаа бараад голдуу доошо муу зая хинхэн дээр тамд үндсэн байгаа тэр зүйлийг 33 эзэн хурамст бурхан багшид айлтгахснаар тэр бурхан багшид эдгээр төрөл зүйлсэн амьтдыг муу заянаас аврахын тухайд ансан жонгийн жүд буюу муу заяаны одоо үүдийг хаах гэдэг энэ ном бид нар бол одоо тогтоог өнгөрөг гэдгийг гэж мэддэг шүү дээ өөд тус үнд айлтгаад байдаг за амьдын лог гэж бас байдаг Тэгээд өөд бол 40 удацсан ч байсан бас одоо гүмүргийн лог гэдэг ном гүмүргийн лог гэдгийг бичүүлж айлтгаж болдгоо тэр хаана хизээ төрөл авцсан байсан хамаагүй тухайн авцсан төрөл дээр нь бас одоо нэмэр төсийг үзүүлж онцгой төрөл авцсан байвал түүнийг нь бас өөрчлөх одоо заяа одоо юм жанло байд юм аа гэсэн бид тэгээд энэ номоо бурхан багш тэр 33 тэнгэрийн оронд айлтсан гэдэг нэг үгээр нь тэр даруй тэр лох юулт дээр тамаас тэр олон тэнгэрүүд буцаж 33 тэнгэрийн орондоо төрөөд төрсөн даруйдаа хиний ачаар ямар одоо аврал ацж инлуур ингэж муу заяанаасаа гитэл чадваа гэдгийг ойлгосон учраас бурхан бошид эдгээр тэнгэрүүд магтаал зохиосон байдг нь тэрхүү логтоо гүмүргийн хойд дээр ордон Тэр тэнгэрүүдийн зохиосон магтаалыг бас уншдаг аа. За тэгэхээр бид бүхэн ч гэсэн өөд болоод утцсан очноо олон жил болцсон ижи аа юмээ өгөө танд хүн дэргүүт нь одоо зүудэнд орох байдаг. Тэгэхээр тэр зүудэнд орох үед нь бид одоо хүмүүс ихэнхэн зүгээр майны өрөөл ахвал хэлгэдэг. Тэ өөр юм нэг мэддэггүй шүү дээ. Гэтэл бол маш олон зүйл ном байна. Гандангийн нийт өөд болоочтой холбоотой 40-50 ном ерөнхий байд юм байна. Тэгээ тэр бүхнийг бол хүний одоо алтан савн дээр бүгдийг хилдгүү, хилжиж болдгүү. Тэрийг уншуул чадах ч байл би, чадахгүй ч байл би. Тиймээс ерөнхий товчтүүдийн энэ юм дээр алтан савн дээр энэ гол гол чухал номуудын ганц нэгийг хилээд бусдыг нь бол өөрсдөө бол чадвал нэмэн үзээ гэд. Тэндээс хасаж болдгүү, нэмж болно гэсэн юм.
Тэгээд ингээд өчнөө олон утцсан, бод болоод утцсан тэр хүн ямар нэгэн төрөл заяа авах нь бол авсан байх нь тодорхой. Тэгээд одоо зүудэнд орохоор бид нэр тухайн зүудэнд орж байгаа байдлаар нь шинжих. Тэгээд энэгүй буян гоож ийн гэж үзэх янз бүр байгаад байдаг. Гэтэ энэ зүудэнд бол их магадлалыг баг үг гэсэн байдаг. Шинэр бол зүудээ бол яхаа зүуч үдэ гэж. Тэр өөд болоочийн өнг дүрсээр дүр дөрхөөр зүудэнд орж ирж үүмүүлдэг бас нэг завсрын тим амьтад зүуд үүмүүлэх тим амьтад байдаг гэж. Тэгээд тэд нар бол одоо тэр хүний дүр дөрхөөр нь орж ирээд ингээд тэр дундаас буян олох гэж жоохон юм олж долоох гэж л гэсэн үг. Ингээд орж ирдгийг юм лээ гэж. Тэгээд тэрэнд нь бас одоо буян хийж хүмүүс л юрөөл айлтгаад байдаг. Тэгэхээр гүмргийн логыг одоо айлтгах юм бол тэр тухайн талигач байна уу, тэр талигачийн дүр төрхөөр орж ирсэн тэр ядарсан амьтан байна уу, тэр бүхнийг одоо сайн заяаг нь заяанд одоо тэр зовж байгаа муу заяанаас нь бол нэмгэлж өгөх, гитлгэж өгөх тийм одоо гарч чанлавтай ийм одоо хүчтэй ном юм аа гэсэн байна. Тэгээд одоо ерөөлөө сайн авч явах, сүр сайн тавьж явах хаяа, тийм ээ. Тэгээд маань нэг зэм сайн унших. Тэгээд энэ одоо үлгэрийн далаа тэр бүтэн энэ бурхны цадыг түүгээс бид бол одоо өөрсдийнхөө одоо буянд бодно, өрөөл амтны нийт амтны буянд бодно. Тэгээд энэ сайн ёо яж ах хэрэгтэй. Энэ хурд нар зүү эргэж байгаа шүү хүмүүсээ. Дэлгэц чинь бүх юмыг буруу олгож харж байгаа. Энэ ингэр энд байхаа уг нь ингэж харагдах хэвээр тийм. Энэ миний зүүн тал шүү дээ. Энэ миний баруун тал. Яг толны тусгал шиг. Толны тусгал шиг шууд харагдаж байгаа энэ дэлгэц мэ. За ингээд бурханд одоо бурхны айлтсан тэр агуу аргууд, адс жанлууд, асар хэцүү том хэцүү хүнд зүйлийг маш жижиг зүйлээр тэгсэн юм нэ тэр нь асуу хүчтэй. Тэрийг хамгийн гол нь одоо хүчтэй болгож байгаа бол хүний өөрийнх нь агуу сэтгэл багт. Тэгээ тэр хүний сэтгэл сүжгээр тэр зүйлийг авч ашиглахыг бурхан багш тий итгэ сүжгэл энэ бол дамжиггүй юм шүү. Уурам уугүй гэдэг ингээд шамнартаа яг тэг итгэсэн шамнартаа итгэлтэй багш нь зааж байгаа. Энийг ингээд дамжуулаад тасрахгүй багшаас шавд дамжиад энэ дамжлага тасраагүй ирсэн учраас одоо эдгээр зүйлийн хүч чадал хараагүй одоо бурхны өөрийнх нь айдас чанлуу агуу хүчтэй хിവэрээ. Гэтэ тэр хойд төрлийн амтнд үзүүлж байгаа одоо энэ зүйлийг бид өөрсдөө үзэх ингээ мэдрэх чадвар бидэнд бол дутаад байна. Жишээ нь жоожи чижилдэг бас өөр нэгийг төвдийн нутгийн одоо энэ тхгийн хойд мужаар морилж явах үед нь нэг хитэн лам нийлээд гүмргийн лог хурж исэн гэж. Гүмргэд одоо лог юулж яхад нь харсан дээ тэр лам нар. Тэгээд зөөр нэг л уншаал. За юу гэж бодож уншиж чинь гэсэн чи ер нь л нэг тийм бодол санаа бол их тийм зүг зэгцтэй, их зориг гүнзгий санаа нэг зүг биш. Ийм л байсан гэж байна. Тэгээд за одоо энэ тэгээд нөгөө цаад уншиж байгаа зориулж уншиж байгаа хамтантай ямар хуу юм болд юм бол доо харахад их л базаахгүй уншиж энэ да гэж тэр лам тэр уншиж байгаа хүмүүсийн сэтгэлийг нэвт харах чадалтай зүн бэлэгтэй байсан. Цаад үхсэн амтныг ч гэсэн хаана юу болж байгааг мэдэх ийм одоо зүн бэлэг хэрэгжсэн байсан. Тэгээ харсан чинь нөгөөт нь өөр хол өөр одоо нутагт их усны дэргийн тийм тугал айлын үнэнээс тугал болоод төрцөн тонгочч явсан. Тэгээ за одоо өд болооч нь аль хэдийн муу заянд унтсан юм байна, тугал болчихжээ гэж харагдчих. Тэгтэл тогтоог өөрөө уншаад дуусхын хэрд нөгөө тонгоч тоглож явсан тугал маань усны эргээр гүйж яваад эрг нурж тэр эрг гангатаанд гүн ус руу унаад хөл алдаад ингээд живж үхсэн гэсэн. Тэгээ живж үхэнгүүт нь тэр тугал буцаад хүн заяа руу орж ирж исэн гэж. Тэгээд одоо тогтоог өөрөө болж тэр лог буюу юулэлт гэдэг нь тэр муу заяанаас нь буцаж юулж гарах эвгүйтэх буюу тэр ботид одоо хойдох дээр ч гэсэн бас л одоо
эвүүлэлт гэсэн утгатай юм а хийж пова гэдэг эвүүлэлт. Ингээч одоо хэлдгээ. За ингээд Бурхан багши ичдээ зориулж тэр ном буян хийх арганд айлцсан тэр нэг өдрийн мацаг санваар тэгээ нэг хэсэг одоо нэг дуу чимээ хориод бүр юу ч идэж уухгүй шүлсээ залхгүй суух нүгнээ гэд энэ одоо хоёр арга замыг зааж өгсөн байдаг. Энэ нь эргээ дараа нь самтивдээ залгарсны дараа хүн төрлөختөнд ингээд Бурхан багшаас ууж дамжиж дэлгэрээд одоо болтол бас л тасраагүй явна. Тэгэхээр анхлаад тэгчэн сожин гэрээрээ өөрөө аваа сурцсан хүмүүс байдаг. Тэр даалганыхээ харагдаагүй ирт авах хэвээр гэж гэгээд ороог байх хэвээр. Тэгээд энэ одоо цаганд баригдаж хийдэг учраас нөөдрийн нар ургахаас өмнө тэр гэгээ орохоос өмнө маргаашийн гэгээ ортол энэ хугацаанд одоо 24 цаг энэ сахилыг сахинаа гэсэн баг. Ийм аа болж байна. Тэгээд энэ зүйлдээ одоо хүн бид нар энгийн хүмүүс бол насаараа буян хийж сахил сахих боломж байхгүй. Хэцүү. Тэгээд ажил амьдралаа бодох хэрэгтэй, олон зүйл хийх хэрэгтэй. А зарим ийм дүүцэн тэргэл одоо буяны өдрүүдээр нэг өдрийг бацаг санваар бариад одоо нэг удаагийн суудалтар нэг удаа өдрийн үдийн хоол ганцхан удаа идэх. Тэгээд ийм одоо 8 зүйл, нийт 8 зүйлийг сахих тухай одоо маргааш тэр бацаг санваар дээр хийх бах. Тэр эдгээр одоо зүйлийг сахиад насаараа хийж чадахгүй буйныг тэр сахил сахиснаар нэг өдөрт бол хийх тийм боломжийг бол Бурхан багш хүн төрлөختөнд үлдээжээ. Тэгээ иймээс одоо боломж чадлаараа та бүхэн энд одоо нэг өдрийн мацаг сонгоорыг сай авч сахиж ягаарэ. Тэгээ нэг сайхан зохион байгуулж өгж байгаа төрийн бус байгууллагууд буйны төвүүд одоо нэг дээдс багштай холбогдоод та бүхэнд тэр тасраагүй ирсэн нэг өдрийн мацаг сонгоорын дамжилгыг дамжуулж та бүхэнд өгч тэрийг авсан даруй тэгээд нэг өдөр би сайн сахинаа гэж бодох хэрэгтэй. Мартаад одоо юм идсэн зүйлээ сансан даруйдаа тэрийг амнаасаа гаргах хэрэгтэй. Залгцсан бол одоо бүүлчээд явах хэрэгтэй. Ийм аягтай одоо сахитг сахил юм шүү. Өнөртөн гоо сайхан юм эргэлэхгүй, дуу хөгжимд бүжиг таанц эргэлэхгүй. Аа тэгээд одоо ажил хөдөлмөрөө бас хийж болно. Ажлаа хийнгээ. Тэгээд одоо бужины санаагаа сайхан бодоод тэгээд одоо завсар зай гарвал одоо жоохон майна уншаад ерөө сайн тавиад ингэж одоо их боломжтой буйныг хүн богшийн 33 тэнгэрийн оронд очоод дижитээ зааж өгөөд эргээд хүн төрлөختөнд нааш нь авчирсан. Тэр өдөр бол маргааш намрын адаг сарын 22 он гэж. За оройгоос төрсэн хааны 46 дугаар зүйл. Ийм хэмээ миний сонсон нэгэн цагт ялж төгсн өгцсөн бурхан ширваасан балгасдах ялгуучхан хөвгүүний цэцэглэгдэх итгэлгүй эдэн өвлөгтийн хотол баясгалангийн хүрээнд 1250 их аяг тахимлах хувраг луга хамт суун аваа. Тэр цагт ялж төгсн өгцсөн бурхан нь аяг тахимлгууд олз ба алдарт тачааж олон үйл болоод үйл болох болсонд бурхан нь аяг тахимлгуудын олзон тачаасныг эдгээр гимиг номлоо. Хэн олзон тачаавас энэ биеийн нэвдрээд сац гурван муу заяанд унаад цаг үгүй олон зовлонд болмуу за. Тиймийн тул муу үлсийг төвчдөг ээ. Биебээр эрт нөгцөн цагт хүслийн ирэхээр алдал болж их зовлон үзүү химэн зарлаг болсонд. Төдий ананд хөсөр сүгдэж алгаа хамтдаж бурхнаагийн химэн мчвоо гэж. За бурхан бошиг энэ залрж явах үед одоо нийт шав хургуу дотор жоохон ид хөрөнгөний асуудлууд гарч ирсэн байна. Тэгээд жоохон илүү дутуу юм хүмүүс бас жоохон би илүү юмнууд бие биеэрээ эдийн засгаар жоохон илүүрхэх өрсөлдөх маягийн ийм зүйл гарсан учраас бурхан багш олзонд та бүхэн энэ олзонд хитрхийн шунаад байна шүү. Энэ бол муу заяанд унгах хуврах хүний хувьд бол одоо зохимжгүй зүйл болно гэдэг. Тэгээд би ч гэсэн олзонд тачааж хүсэлдээ автсны ирэхээр үрдэн би бас их зовлон үзэж ирсэн юм шүү гэж бурхан багш өөрийнхөө амьдралаар жишээ татаж хэлсэн. Ананд хөсөр сүгдөж алгаа хамтаж бурханаагийн хэмээн өчвөө. Бурханаа эрт хүсэлд жаргалн тачаасны ирэхээр алдал болсон хэр мэд буу хэмээн өчвөөс бурхан зарлаг болрон.
Эрт нөгцөн цагдах цаггүй, хязгаарлалгүй, дэнсэл үгүй, тоо томшгүй галуын өрд нь энэ замбуу төвд Гусалын эрт нэг их хаан бүлгөө. Тэр хаанд 8 түмэн 40,000 өчүүхэн хаад бүлгөө. Хатан хийгээд орд харшин 20,000 тоот бүлгөө. 10,000 тоот төшмөл буюу. Тэр цагт хааны оройд өндөгл үгүй айдал нэгэн цөв рүү гарваа. Хааны орой дээр нь өндөг шиг том нэгэн цөврүү гэж энэ цэврүү бид нар одоо цэврүү гэж ярьдаг нэг хэлбэр мөн үү шүү. Гүвдрүү. Тэгм цөврүү гарваа. Тэр цөврүү нь тодорхойо огоод арилсан бөгөөд өвчнгүй боёо. Харахад ер нь цэвэрхэн илдвэнгүү. Тэгээ зовөр байхгүй юу? Ямар зовөр. Тэр цөврүү нь улам улам их болж хагарсанд дотроос нь харвтар үстэй бэлэгл үгээ төгссөн. Би энэ алтны өнгөл үгээ хатил машгоо үзгсэн тийм нэгэн хөвгүн гарваа. Шинжигч багшийг авч ирээд хөвгүүнээ үзүүлээ шинжигч үг болрон. Энэ хөвгүүн нь их гайхамшигт эрдэн бэлэгл үгээ төгссөн буюу. Магад Жагарваадын хаан бол дөрвөн твийг эзэлмүү хэмээн өгүүлээд тэр хөвгүүнийг оройгоос төрсөн гэж хэмээн нэрийдвэ гэж. За энэ оройгоос төрсөн гэж. Одоо аавынхаа хааны орой дээр ижийнхэн хевлид биш эзэн хааны зулаа дээр үсэж бий болсон ураг болч таарлаа тийм ээ. За тэгэхээр энэ байж болох уу болохгүй юу гэж эргэлзэх юмгүй. Ер нь хуруун шилэнд хүн үсэж болж байгаа. Тэгэхээр энэ ертөнцид ер нь одоо үйл ерөөл одоо альва нэг зүйлийн шалтак нөхцөл шалтгаан бүгд бүртгэл юм бол юуч болж мэдэх тийм ертөнцийн шүү дээ бид нар амьдарч байгаа ертөнц. Тэгээд энэ тэгээд энэ хүү өөм бол одоо ирээдүйд дөрөн твийг эзэлсэн их одоо Загарваадын хаан болох болмоор юм одоо шинж тэмдэгтэй юм аа гэж. Тэгээд хүүгүүд оройгоос цөрсөн хэмээн нэрийцсэн. Нөгөө Ажашатру хаан ч Ажашатру гэдэг чинь эс төрсөн дайсан гэсэн утгатай тийм ээ. А одоо аавагаа алах одоо ийм та заяатай хүүхэд гэж анханасаа нэрлсэн байгаа шүү дээ. Гөр одоо төрөнгүүт нь шинжиж үзээд энэ эцгийгээ одоо хөнөөх ийм айхтар хүүхэд төрхнээ гэж гитсэнд байхад хэлжсэн. Тэгвэл төрөхт нь нэрийн Ажашат руу эс төрсөн дайсан гэдэг. Дайсан нэртэй хаан байлаа. Тэгээд аавдаа дайсгансан. Тэгэхээр одоо тэр зүйлийг бол яачч болоогүй үйл тавилан бол тийм л байсан гэж тайлбарсан. Тэр хөвгүн их болоод эрдэмл үгөө төгссөнд эцэг хаан нь нэгэн улсад өчүүхэн хан болгон суулгав. Хой нэгэн цагт их хаан өвчин хүрцэнд хамаг өчүүхэн хаад бүгд хурж ямарваа арга шүтвэсвэр тус ис болж төрөл үгөтвэ. Тэндээс хамаг өчүүхэн хаад илэлдэн зөвшөөж оройгоос төрсөн хаан хаан бүхий тэнд одоо дийн хэмээн өгүүлвэ. Их хаан нь төрлөө өгөөт гэж тэнгэрт хайлваа. Өдгөө чи их хааны оронд суун соёрох хэмээн өчвөөс оройгоос төрсөн хаан хөвгүн ийн хэмээн өгүүлвэ. Хэрвээ хаан болох буян хишиг бойл бөгөөс дөрвөн махранз ба хурмас дэргүүд нь надад залбираад ирэх өгөх болтугай хэмээн өгүүлээд сац дөрвөн махранз хаан бууж ирээд хүдсийг усаар дүүргэсэн хумх бариад оройд нь авшиг өгвөө. За айх тэр үхэлж энэ дөрвөн махранц хурмас тэргүүт нь эзэн хаан залбирч түүнд авшиг өх болтгоо гэсэн. Бүгд одоо бууж ирээд хүч үнэр цайхан ус хүжийг барьж ирээд авшиг өгчээ гэж. Тэнгэрсийн хаан хурмас дээр бууж ирээд эрдний титэм оройд нь өмсгөөд эрдмүүдийг нь махтава. Тэндээс хамаг өчүүхэн хаад хаанд ийн хэмээн өчүв. Ай их хаанаа өдгөө төв дундах улсад өөд болон соёр хэмээн өчвөөс оройгоос төрсөн хаан ийн хэмээн зарлаг болов. Надад хаан болох хишиг бойл бөгөөс улас газар дэргэд минь ирэх бой за. Улас газрын тулд би үл одмуу хэмээн зарлаг болоод сац их улас дахь орд харшин ба цэцэрлэг тунгалаг ус тэргүүтэн хамаг хэрэглэгдэхүүн бүгд тэнд одоо газар шилжид нүүсэн биш. Тэр хааны тавьсан өрөөл буйнаар хэрвээ надад хаан болох хишиг буйн байгаал бол гэж хэлээд ингэж алтан хүрд ба заан эрдэн ба морин эрдэн хатан эрдэн төшмөл эрдэн ба гэрийн эзэн эрдэн тэргүүт нь
Тэнд ирээд даны дотор чинь чандман хүрдэн. Төрийн 7 эрдэнэ. Эзэн тэргүүд нь тэнд ирээд дөрвөн дивийг эзэлж Загарвадын хаан болвоо. За Загарвадын хаан болонгууд төрийн 7 эрдэнэ өөрөө бууж ирдэг. Өөрөө бүтдэг гэдэг энэ одоо буйнаараа бүтдэг юм лээ гэж. Хааны төр ёсыг номын ёсоор тэтгэв бай. Төдий тэндээс олон хүн газар хагалт тариа тарихыг үзэж төшмөдөд энэ зарилг болов. Төшмөдөө эдгээр хүн юу хэмөө хэмээн асуувас төшмөд өчрөн. Эдгээр хүн амиа тижээ хин тулд газар хагалж тариад үрсийг авч амиа тижээ юм уу хэмээн өчвөс төдий хаан ийн хэмээн зарилг болов. Хэрвээ надад хаан болох буян хишиг бөөл бөгөөс үйл үйлдэлгүй 100 амтлууга төгссөн эдээ өөрөө бүтээл хамаг бүгд садаж үлсэх ба ундаасахгүй болтугай хэмээн зарилг болоод цац эдээ ба ундаа өөрөө бүтвэ. Тэндээс хаан бас гайхахаар одсонд цимбич иргэн цимбинийхэд утас ээрд суун бүхийг үзээд эдгээр юун хэмүү хэмээн асуувас төшмөд өчрөн. Эдээ өөрөө бүтэж илбэг бөө атал биеийн чимэг дээл үгүйн тул өмсөх хувцс тийм ээ. Өмсөх хувцс дээл үгүйн тул үүгээр дээл хэмүү хэмээн өчвөс төдий хаан бас ийн хэмээн зарлаг болов. Хэрвээ надад хаан болох буян хишиг бөөл бөгөөс хамаг бүгдийн биед өмсөх дээл өөрөө бүтэх болтугай. Хамаг үгээгүй ядуубэр дээлээр болилох болтугай. Болилох болтугай гэж энэ болилох гэдэг нь одоо дээл дутуу гуцуугүй. Одоо дээл хэрэггүй одоо болоо гэж хэлхийг ялж байгаа юм хэвээр болилох болтугай. Тийм хэмээн зарлаг болоо сац хамаг модноос элдв зүйл торгон дээл хийгээд ургаад хамаг хүн баршгүй дээлт болвоо. За энэ нөгөө галбарваасан мод гэж их буйнаар ертөнцид бий болсон тийм мод байсан гэдэг. Тэр мод нь болохоор тэр одоо богд ламын цогшин одоо байгуулсан чуулганы мод шүүд. Тэгээд тэр мод бол галбарваасан мод буюу хүслийг хангахч модоо. Тэгээд тэр буйнаар их буйнаар үүсдэг, ургадаг. Тэр модноос юу хүссэн тэр зүйл нь өчр дээр нь бий болж идэг. Ийм одоо зүйл байдгаа гэж одоо энэ багсамжийн шон шин гэж хэлдэг юм гэлээ. Галбарваасан мод гэж. Тэрэн шиг л юм байна л. Тэр нь байх л да бодвол. Тэндээс бас хаан гайхахаар одсонд олон хүн цангууд барьж хүүг дуунаар наадаж байх ажгүй. Хаан үзээд эдгээр хүн юу хиймүү хэмээн асуувас төшмөд өчрөн. Эдээ ба дээл өөрөө бүтэж илбэг атал хүүг дуун өгөөгээр үл жаргах буюу хэмээн өчвөөс хаан зарлаг болгоно. Хэрвээ надад хааны буян хишиг бөөл бөгөөс хамаг хөгдүүн цангууд өөрөө бүтэх болтугай хэмээн зарилг болоод сац хамаг модны гишүүнээс олон цанг тэргүүтэн унжуулаад тэдгээр цангаас элдв хөгдүүн өөрөө гарваа. Тэндээс хааны буйны хүчээр Окторгуугаас 7 эрдэнэ хур мэт ороод хамаг улсад дүүрвэ. Тэр хаан төшмөлдөө зарилг болрон. Энэ мэт болсон хиний эрдэнэ бүү хэмээн асуувас төшмөд өчрөн. Ай хаана эдгээр гайхамшигн хааны буян ба амтны хишгээс болов хэмээн өчвөөс хаан зарлаг болов. Хэрвээ амтны хишиг бөөл бөгөөс хамаг улсад түгээмэл ортугай. Хэрвээ гагцгүй миний буян хишиг бөөл бөгөөс ямагт миний ор таршид орох болтугай хэмээн зарлаг болоод сац хамаг улсад орохыг тасалж ямагт хааны ор таршид 7 хоног болтол орвоо. Оройгоос төрсөн хаан нь замбуу тевд 8 түмэн 40,000 он болтол хүслийн жаргалангаар 60 сүн ажгүй. Нэгэн цагт нэгэн ягчас хааны орд гаршийн хаалганы дэргэд хаалганд ирээд их дуунаар ин хэмэн өгөөдвэ гэж. За энэ хиний буян бэ гэдгийг асууж байгаа даа тийм. Нийтийн буян юм бол нийтдэл орг. Хэрвээ миний буянаас болж байгаа юм бол миний орд гаршид л орг гэж хэлсэн чинь хааны өөрийнх нь гол буян байсан юм биэлгүй. Орд гаршид нь буян энэ бол оржээ гэсэн. Тэгээд тэр нэгэн цагт нэгэн ягчас хааны ор таршийн хаалганд ирээд их дуунаар ин хэмээн өгөөлөв. Ай хаана дорн зүгт өлөмж бийт хэмээгдэх тэв бүлгөө. Өрн дорн жанда миний шарлүй пагна. Дорн зүг он зүүн зүг мөн. Зүүн зүгийн хүний тэв чи өлөмж бийтийн тэв шүү дээ. Өлөмж бийт хэмээгдэх тэв бүлгөө. Тэр тэв үлгэргүй төгс жаргалантай бүлгөө. Ай хаан тэр орон цэнгэлтгээр одвоо сайн буюу хэмээн өчвөөс төдий хаан бэр тэр тэвд одхыг таалаад сац алтан хүр докторгуугаар халин одвоо.
Түүний хойноос хаан дүшмэдлүүгээ сэлт ба долоон эрдэнтэргүүтнээр хальж одоод дорон зүгийн үлэмж битийн тэр тодов. Ис мөргсөнд хамаг өчүүхэн хаадвар мөргөж бүрэн. Үлэмж битивд таван хүсгүй жаргалангуудаар 80 мянган тоо дон болтол жарган сува. За нас гэж одоо хүчрэгүү урт байж шүү дээ. Цаг хугацаач ямарч байхаа юм тэр үед чинь 80 мянган жил. Төхөн тэр тивд үлэмж битийн тэр өндөр биштэй том биштэй хүмүүс байдаг гэдгээр нь үлэмж биштийнхэн гэд нь ирсэн байт. Тэгээд тэндгийн нас ус урт байдаг юм лээ. Тэгээд одоо энэ үе замбтивийн хүмүүс бараг тэдрээс илүүч насалж исэн болов гэмээр. 80 мянган он болтол тоо он болтол жаргалангаар сува. Тэдээс яс ягчас ин хэмээн очив. Ай хаана умард муу дуутын тэв хэмээх тэв бүлгөө. Тэр төвд орсон хүмүүс төгс хий дагуурс буй за. Ай хаана тэр улсад одва сайн ажгүй хэмээн өчвөөс төдий хаан нөхөд зэлт муу дуутын төвд жан домын хой зүгийн. Умар зүгийн. Муу дуут төвд одоо таван хүсгүй жаргалангаар 18 мянган тоо дон болтол жарган сува. Эндээс бас хойно нэгэн ягчас цагт ягчас ийн хэмээн очив. Ай хаана дөрвөн махранз язгуур тэнгэрийн сийн орны жаргалан цаггүй бүлгөө. Хаана тэр орон додвоос ам буюу хэмээн очивс төдий хаан дүшмэд ба дөрвөн аймаг цэргүүдлүгөөс илт окторгуугаар нисэж одов. Дөрвөн махранз хаан холоос үзээд машид айн имэн цэргийг аймагуудыг хурааж гадагш гараад юун бээр хийж ис чадаад харин гэртэ орвоо. Оройгоос төрсэн хаан нөхөд зэлт махранзын оронд 100,000 тоо дон болтол жаргалангаар жаргалсан ава. Тэр цаг тэр хаан ийн сэтгэрүүн 33 дахь тэнгэрийн дотор отсугаа хэмээн сэтгээд нөхөд зэлт дээрх окторгуугаар нисэж 33 дахь тэнгэрийн оронд одов. Тэр цаг 500 аршинар сүмбэр уулын бэлдсэн ажгүй. Хааны заан ба морины шээс бас асгараад тэдгээр аршин бийт гүрвээс аршин нэгэн нэгнээсээ энэ юун бүү хэмээн асуувас тэдгээр аршин дотроос мэрэгэн ухаанд нэгэн аршин. Бусад аршинартаа ийн хэмээн өгөөлөв. Оройгоос төрсэн хаан нь 33 дахь тэнгэрийн оронд одов хэмээн мүү. Энэ магад түүний морь хийгээ зааны буртаг уу хэмээн өгүүлсэнд төдий тэр аршинар уурлан гэлгнээд нууц тарин ариус таринснаар хүлж оройгоос төрсэн хаан нөхөд сэлт явж ис чадва. Төдий хаан бэр түүнийг мэдээд ийн хэмээн тангаралв. Хэрвээ надад буян хишиг бөөд бөгөөс тэдгээр арш миний дэргэд ирээд намайг тахих болтугай хэмээн өгүүлсэнд хааны их эрдмийн адитад ба агваа хүчээр 500 арш хааны дэргэд ирээд хааны хүндэлвэ. Тэдий хаан нөхөд зэлт 33 дахь тэнгэрнэрт одвоос холоос маш цав цагаан гэрлийн гэлбэлэх машид таалах мэт тэнгэрнэрийн орд харшиг үзвэ. Сэтгэл зогстой тэр орд харшин 1200 тоол их хаалга бүр болгоо. Урмстэд очиж байна. Тэнгэр нар маш айн эмээгээд хаалгыг хааж гурван давхар төмөр булсаар хаалгаа хаава. Оройгоос төрсэн хаан нөхөд зэлт төрүүлгүй хүрээд хаан бүрээ датаад нумын хөвчний дуу гаргаснаар тэнгэрсийн орд харшин 1200 хаалга нь өөрөө нээгдсэнд төдий хурмст гаднаа өгтөж гараад орд харштаа аваад одож тэнгэрсийн хаан хурмст ба хүний хаан хоёул нэгэн тавцан цува. За энэ чинь аян дайн нь бол дэлхийн ертөнцөөс хах халиад зүүн жива замбу тв-сэж болоод хойд урд умар өрөнд орон зүгийнхаа бүх хүний ертөнцийг эзэлчлээ шүү дээ. Ингээд бол болоогүй дөрвөн махранзын тэнгэр тэгээд дээшээгээ хурмаст руу явахаар шийдсэн. Хурмастын ертөнцийн тэнгэрийг очиж эзэглэе гэж. Тэгэд энэ бол одоо хүний буян одоо ямар байсныг харуулж байна. Тэр Загравадын хаан гэж одоо ямар байж болох вэ гэдгийг харуулж байгаа юм шүү. Байсан байдгийн юм л дээ Загравадын хаан. Тэгээд тэр одоо ертөнцид залрах Загравадын хаан төрнө гэдэг нь ховор. Тэгээд ийм богинохан настай үед бол ховор бүр ховор юм гисэн. Тэгээд манай эзэн бог Чингис хааныг нөгөө Загравадын хааны нэг төрөл зүйл гэж ертөнцид дэлхийг бол эзлэх бол Чингис хаанд нас байсан бол энэ дэлхийг эзлэх бол тийм асуудал биш байсан гэж үздэг. Данч одоо түүний хойч үе очсон энэр нь хоорондоо муудалцаад л монголчууд
хамгийн их одоо түүхэнд үздэг феодалын бутрал гэдэг зүйл чинь монголчуудыг бутрахсан хүчин зарнуулсан. Өөрөөр ямар нэгэн шашин ирээд ямар нэгэн аймагтар хүчтэй дайсан гарч ирээд монголыг дийлсэн бус монголчууд өөрсдөө өөрсдөө дотор өвөр зураа тэмцэлдээд эв эвдрээд тэгээд одоо их хэврэгшиж одоо хүч чадлаа барсан. За ингээд 33 тэнгэрийн хаантай ор тавштай одоо тэнгэрийн хаан Хурмастан хүний хаан хоёул нэг нь тавцсан цуваа. Тэнгэрсийн хаан ба хүний хаан хоёрын өнг зүссэн адил бөгөөд түргэнээ үзвэс ялгална үл тань мөн. За 33 тэнгэрийн эзэн Хурмаст манай Замбтивийн хаан энэ оройгоос төрсэн хоёрыг хальт харах юм бол хэн юусо таних гоё ойл ижлэх юм. Үзүсцээрэ тэнгэртэй адил зүссэрэ та байна гэж бодохгүй. Удаана үзэгчдээр ялгалыг нь мэдмүү. Сайн тогтой тухтай ингэж харах юм бол ялгааг нь мэднэ гэж. Хаан нөхөдсөл тэнгэрсийн оронд Хурмастын давцсан 6 үе болтол 5 хүсгүй жаргалангаар жаргасан суу. Тэр Хурмастын эцсийн Хурмаст нь Гашиб Бодзадвийн хувилгаан буюу. Тэр үеийн 33 тэнгэрийн орны эзэн хаан Хурмаст нь Хурмас ч гэсэн мөн хурс шүү дээ тийм ээ. Тэгээ Хурмас нэг Хурмаст одоо насан дуусаа төрөл өгөөтгээд байхад дараагийн хаанаар суусан тэр тэнгэр нь ахиад Хурмаст нэрээр явдсан юм л. Тэгээ Хурмастын эцсийн Хурмаст нь Гашиб Бодисадвагийн хувилгаан буюу тэр цагт Асурын хаан Цэрэг нөхдөөр 33 дахь тэнгэрийн оронд хурч ирээд Хурмас луга байлцсан Хурмастын цэрэг дийлдэж Цэргийн аймаг бүгд орд тарштан дутааж ирвэ. Төдий оройгоос төрсэн хаан нь бүрээгэн датаж номны хөвчний дуун гаргасанд асур нарын зэргүүд машид айн дутаан одов. Тэр зөвхөн оройгоос төрсэн хаан ийн хэмээн сэтгэмүү. Миний нагва хүч хинд бээр үгүй бөгөөд би энэ Хурмаст хоёр хамт суун юун болов суух юун болов. Үүнийг алаад би ганцаар эзэлсгүй хэмээн нүгэл сэтгэл үүсгээд Сац тэнгэрийн орносоо унаад ор таршийн дэргэдээ унава. Амнаас хагацх цаг болсонд хамаг хүн хаанаас ийн асуурав. Хэрвээ ертөнцийн хүн ирээд оройгоос төрсэн хаан хэр мэт халуу хэмээн асуувас бид тэдэнд юу өгүүлэм үү хэмээн учраас хаан зориг болов. Хэрвээ за нөгөө хаан байна. Нүгэл сэтгэл өвөрлөөд тэгээд то Хурмастыг хөнөөгөөд өөрөө ганцаараа тэн ертөнцийн эзэлья гэж очиод хамт суугаад эзгэнсэн байсан юм. Тэрэндээ ханалгүй, ханд задлгүй ингэж бодсныхоо гимээр Хурмастыг илүү бараг дийлээд исэн хүч чадал нь хараад буйн нь барагдаад доошогоо өөрийнхөө ертөнц рүү унж ирсэн. Унж ирээд одоо үхс юм а гэж тийм орой дээрээс нисэж очиж ирээ. Амнаас арцах цаг болсонд хүмүүс нь чамайг өгчүүл бусд хүмүүс бид нар юу гэж хэлэх вэ гэд яагаад өгчлээ гэж хэлэх вэ. Хэрвээ тийм асуухал бөгөөс тэдэнд ийм хэмээн өгүүлтгвэ. Оройгоос төрсэн хаан нь хүсэх жаргалангийн ирэхээр халив хэмээн өгүүлтгвэ гэж тий. Хүслээс болоод өгс юм аа гэж шунал хүсэл шуналаас болоод өглөө гэж хэлээрэй гэж. Хүсэх жаргалангийн ирэхээр халив хэмээн өгүүлтгвэ. Тэр хаан бээр дөрвөн твийг эзэлж олон мянган зуун тод он ботл суун жаргаваа. Аа зөв, ер нь нийт дөрвөн твийг эзэлсэн олон мянган он ботл суун жаргасан шүү дээ. Урд замбуу твд 7 хонтол эрдэнсийн хур бээр ороод дээрх тэнгэрсийн оронд хурч хүсгүй жаралан гис бодлсны тул окторгуугаас унаж халуу хэмээн өгүүлтгвэ хэмээн зарлаг болвоо. Тэг яаж юм олон Энэ Алан уу хаан оройгоос төрсэн хаан олон мянган жил олон мянган зуун тоот он болтол бид жаргасан энэ ертөнцийг эзгэнж дөрвөн твийг эзэлсэн. Тэгээд одоо хүсэл шунлаасаа бод тэгээд докторгун 33 тэнгэрийн орныг эзэгнэсэн нэг эс хаансан болохоор эс бодилсны тул гэж байна шүү дээ. Их эс бодилсан гэдэг нь үл ханах гэсэн. Хүсгүй жаргалан эс бодилсны тул Окторгуугаас унаж халив хэмээн өгүүлтгөө хэмээн зарлаг болвоо. Тэмийн тул аяг тахимлгууда олзба алдар маш их гин буй за
тэднийг төвчээд үннээр бод утгыг хичээлгүй. Тийм хэмээн зарлаг болсон төдий ананд яаж төгс нэгцэн бурхнаа ин хэмээн очив. Бурхнаа оройгоос төрсөн тэр хаан нь эрт ямар буян үйлдснээр тийм үрийг олов хэмээн очивс бурхан зарлаг болов. Ананда эрт үрд нөгцэн цагийн тоотомшгүй сэтгэшгүй галвын урд нь бурсаа нэртэй бурхан ертөнцид ирээд ертөнцдөг амтнаа тусалва. Тэр цаг нэгэн бэрмний хөвгүн им авсгаа хэмээн сэтгэж ертөнцдөг улсын номын ёсоор им авах бөгөөс нэгэн битүү дүүрэн буурцгийг өглөг өөх ёстой бүлгөө. Тэр хөвгүн битүү дүүрэн буурцгийг цацхаар олсонд зуур мөртөнд бурхан дугаа учирч тэр хөвгүний сэтгэл маш их тунгалаг болон биширч гардах буурцгаа бурхан цацсанд дөрвөн буурцаг бадар аяган дотор орвоо. Цацсан буурцгнаас нь дөрвөн ширхэг нь бурхан тэр бурханы бурсаа нэртэй бурхан багшийн бадар аяганд орвоо. Нэгэн буурцаг нь оройн үснэрт нь тогтвоо. Оройн үснэ бурханы дээр орой дээр үснэр гэдэг нэг сайхан юм байна. Ананда тэр буйн нь их ач үрт болов. Дөрвөн буурцаг нь бадар аяг дотор орсны тул дөрвөн твийг эзэлсэн нь тэр бүлгөө. Нэгэн буурцаг оройн үснэр тогтсны ачаар оройгоос төрөөд бурханы орой дээр тэр буурцаг тогтоож өргөсөн болохоор аавынхаа оройгоос төрөөд сац тэнгэр хүн хоёрын эд агуурсаар жарган суун аваа хэмээн зарлаг болсон. Олон нөхөд бурхны зарлигийг сонсож зарим нь нэгдүгээр үр ба, хоёрдугаар үр ба, гутгаар үр ба, дайныг дарсны үр хүртэл олов. Олон нөхөд бурхны зарлигийг даган бишрээд элтэд баясваа гэсэн. За энэ Алану битүүгээр хэлээддэг Алану надаас шатлалтай хэн байх вэ гэсэн утгатай нэр юм гэсэн. Тэгэхээр энэ үлгэрийн далаа дээр болохоор энэ Монголын юм дээр болохоор оройгоос төрсөн гэж ирд юм байна. Төвд их сурулж дээр болохоор Алану гэдэг хаан. Алануугийн одоо хүч чадал бол үнээр хүний ертөнцид хүч чадалтай хаадуудын дотор хамгийн одоо хүчрэхэг хаан. Загарвадын хаан гарсан. Тэгээ хүний дөрвөн ертөнцийг эзлээд байгаа хэрнээ. Дээшээ дөрвөн махранзыг шичрүүлж одоо эзгэнсэн. Түүнээс дээшлээ ахаад 33 тэнгэрийн орныг ураг дайн хийхгүйгээр эзэлж авч энэ нөгөө асар их буйнаар яваад байна шүү дээ. Тэр буйны хүчээрээ эзлээд байна. Эзэгнээд байна. Тэгээ тэр бүхэнд маш их одоо нөгөө мөнгөтэй мөнгөө цацна гэдэг шиг тэр буйнаа бас их цацсан л даа. Тэнгэртэй өмөч өргөч одоо тэр тэмцэл юу хийж явах та. Тэр болгоно миний буйн байгаа бол гэж хэлээл ясан тэр чинь картаар ирвэл картнаас асар олон тэгтэй тоогол асуулаад ирсэн гэсэн үг болчих. Тэгээд яг нэг дөнгөн данган тэнгэрт байж ах. Тэгээд одоо хурмас тэнгэртэй ханьцаад хоёлаа нэг сентин дээр хоёлаа зэрэгцэл суугаад ингэж явах та. Ер нь энэ хурмастыг нухчаад би өөрөө ганцаараа суугалаарэ сайтайх юм биш үү гэсэн энэ шунал хүсэл орж ирснээр л нөгөө өөрийнх нь тэнгэрд оршин тогтнож исэн буйныг үгүй хийчээ. Доошогоо газар луга унж ирээд өгчээ гэсэн. Тэгэд одоо би хүслээс олжл ер нь баларлаа шүү гэж хэлж хүн төрлөختөнд ямар сургамж үлдээх вэ гэсэн чинь хүсэл шундаас болжл би хамаг одоо буйнаа барлаа. Тэгэ энийг л захиж хэлээ. Ингиж ламаг өгсөн гэж хэлээрээ гэж хэлээд өнгөрсөн юм. Тэгэ энэ хим байсан бэ гэхээр бурхан багш өөрөө тэг загарвадын хаан Алану болж явах та оройгоос төрсэн хаан болж явах та би хүслээс болоод би нэг том алдчихсан юм аа гэдгээ өөрийнхөө амьд жишээг шамнартаа хэлж та нар одоо энэ хүсэл шундаа болцгоо олзон төтий шунцгаа одоо үүгнээс чинь болоод ном буйн чинь дороотох гээд байна гэсэн. За тэгсэн хэрнээ орон хийдийн жас хөрөнгүүд бол байж идэг. Орон хийдэд тодорхой хэмжээний гарлаг зарлаг тэр олон лам уургуудын тэр жуужин бурхан багш үед айл айлаар яваад хоол гүнзг барьж исэн бол одоо энэ боломж алга болсон. Тэгээ явцын дунд орон хийдийг өөрийг нь жас жав хөрөнгөтэй болгож түүгээрээ тэр одоо он удаан жилээр лам нарыгаа тэжээж тэтгэж ах байлгаж ах одоо зэр дундуур буян хий гэсэн үлгийн эцэд орж ирвэл хурал гой номын хурж өгч тэр өдрийнх нь итээ цаогийг тэр хүмүүсээр даалгаж яах ийм юм цогцолцоо цохилтлогод одоо орж ирсэн байдаг.
хүнээс яг хой хүн дээр нь болохоор хувраг хүний тэр гэлэн хүний хичнээн зүйл идэлж хэрэглэх зүйлтэй байх ёстой бас нэг тоо хэмжээ заацсан байх жишээтэй. Сумана охны 10 хүүгүүний 47 дугаар зүйл. За энэ хэрэв үүшнаа Оскоо аа байга бай. Сумана охин 10 хүүтэй. Энэ кемэ миний сонссон нэгэн цагт ялж төгс нөхцөн бурхан ширваасан балгасдах ялуу чанг хөвгөөний цэцэглэг итгэлгүй эдэн өглөгтийн хотол баясгалангийн хүрээн цуун аваа. Тэр цагт итгэлгүй эдэн өглөгт гэрийн эзний маха нэртэй отхон охин нь бүлгөө. Тэр охин байр Машко үзэсгэлэнд буюу охтийн дотроос тэр отхон охиноо маш их таалахын тулд эцэг нь хаан одвоос тэр охиноо авч одом уу. Хойно нэгэн цагт нөгөө бурхан багшийн өвлөгийн эзэн итгэлгүй идэ өвлөгт өөрөө тэрний охин маха нэртэй охин отхон охин. Аа отхон охиндөө бусад октоос илүү одоо хайртай учраас аав нь охиноо дандаа эрхлүүлээд хамт авч явдаг. Хаан ч одвоос тэр охиноо авч одом уу. Тэгэхээр хойн нэгэн цагт гэрийн эзэн бурханаа мөрөхөөр оцсонд охин бээр хойноос нь дагаж оцсонд тэр орхин бурханыг үзээд үлэмж баясгалан сэтгэл төрж бурхны суух орныг хүчсээр сүртсгөө хэмээн сэтгэв. Тэр цаг тэр охины гарт нь амар модны нэгэн жимс байсан ажгүй. Бурхан баяс, бурхан бээр тэр жимсээ надад өрөг хэмээн зарлаг болсон. Тэдий тэр охин бурхны гарт өргөв. Бурхан тэр амар жимсийг амсаад дээд хүчсийн нэрсийг бичиж охины гарт харин өгөв. Нөгөө хүч өрөх юмсан гэж бодож исэн охиныг мэдээд чи барьсан над жимсээ надаа өгөөч ээ гэв. Тэгээ жимсээ наваад бурхан багш жимснээс нь ингэж талалж амсаж үзчихээ. Дээр нь хамгийн сайхан тансаг үнэртэй хүчсийн нэрийг бичсэн. Хариу охины гарт өгөв. Тэндээс охин эцэг лүгэ бэн гэртэ харж одож худалдаачны газарт одоод бурханаас амсах элдв хүчсийн бурханаа амсах элдв хүчсийг худалдаж аваад харин ялгуу чанг хөвгөөний цэцэглэгт одоод өдөр тутам хүчсийг тээрэм тээрэмд суун аваа. Бас нэгэн цагт тагжаа ширээ уулсдах нэгэн хааны нэгэн хөвгөөний Ражгарха балгаст илгээсэнд тэр хөвгөөмбөр улам зэргээр ирээд ялгуу чанг хөвгөөний цэцэрлэгт хүрсэнд тэр охин хүчсийг тээрэмд суун бүхийг үзээд тэр охин тачааж энэ охиныг би авсгаа хэмээн сэтгэж гигэнэ ялгуусан хаана ин хэмээн өчөв. Аа хаана тэр охиныг надад өгөн сойрох юм өчвөөс хаан зарилэг болов. Тэр тийм хиний охин бүү хэмээн асуувс юу хаан нь мэдгүй тэр энэ чи хиний охин билээ гэж хэмээн асуувс тэр хөвгөн өчрөө. Аа хаана тэр охин итгэлгүй идэв өвлөгтэй охин буюу хэмээн өчвөөс хаан зарилэг болов. Тиймээр бөгөөс надаас асуух хэрэггүй. Охины эцгээс гуйтугаа хэмээн зарилэг болвоос тэр хаан хөвгөн хаанд ийн өчрөө. Аа хаана тэр охиныг би өөрөө аргаар авсгаа. Хаан бэр намайг бүү зэмлэн сойрох тийм хэмээн өчвөөс хаан бэр тийм болтугаа хэмээн зарилэг болсон. Төдий тэр хаан хөвгүүн нь өөрийн хамаг нөхдөө хариулж өөрөө ганцхан заан авч өгсөв. Нэгэн цаг тэр хаан хөвгүүн заанаа унаж ялуу чанг хөвгүүний цэцэрлэгт одож Сумана охиныг бэр олоод заан дунуулж аваад тутаваа. Итгэлгүй эдэн өглөгт гэрийн эзэн хойноос нь нэхэж исгүү үзв. Тэр охиныг газартаа авч одоож хатан болгов. За одоо нөгөө богтлох аргаар үзэж штэ. Гуйхгүйгаар богтлж авах шийдсэн. Булааж, булгаалж. Тэр хатан нь үл удан жирэмсэн болоод сар гүйцвээс 10 өндөг төргөө. Тэр өндгийг хагалж үзвээс өндөг дутмаас Машко үзгэсэнд бусдаасаа үлэмж хитрхи болсон тийм хөвгүн гарв. Тэдгээр хөвгүн их болсонд их баатар агуу хүчит болоод авлахыг дуршаасан тэдгээр хөвгүний их нь хөвгүүдтэй ийм хэмээн сургаа. Аа хөвгүүд та нар гөрөөсийг үл алдахгүй хэмээн өгүүлсэн тэдгээр хөвгүн ихтэй өгөөрөө. Аа их минь ээ гөрөөс алхаас бус сайн үгүй бөгөөд
Ан хийхээ сайхан ажил гэж алга байна шүү дээ. Таныг хайрлаж асрахын тулд тийм үү үйлээс ятгсан буй за. Айн хөвгүүд амь ядалсан нүглээр амтны тамд бугийн тэргүүт ба хоньны тэргүүт ба туулаан тэргүүт ба олон элдв зүйл тэргүүтэ болон төрөөд амтн тамдах эрдлгүүд тоо томшгүй он болтол тоо томшгүй удаа алж зовоох бол юу? Хэрвээ тийм зовлонгоос тонилохыг хүсвэсвэр нүглийн ачаар тонилж үл бол юу? Ай хүүгүүд ээ, тиймийн тул таныг ятгсан минь тэр бүлгөө. Хүүгүүд өгүүлрүү. Аа ихэ тийм үгсийг бусдаас сонссон буюу өөрөө мэдсэн буюу хэмээн өчвөөс их нь өгүүлрүү. Би энэ үгсийг бурханаас сонссон буюу хэмээн өгүүлсэнд хөвгүн өгүүлрүү. Аа их минь ээ, бурхан хэмээх ямар буй бидэнд үзүүлдэгөө хэмээн өгүүлсэнд их нь өгүүлрүү. Ай хүүгүүд та ис сонсуу. Судадана хааны хүүгүн маш үзэсгэлэнт болоод Жагарвадын хаан буй отол өтлөх ба өвдөх ба үххийг ис таалаад тойм болоод мөрийг бясалгаж хүссний ёсоор бүтээд дээр үгөө бод тутхыг олвоо гэж. За бурхан багшийн сайдгийг товчхон хэлсэн тий. 16 тохоо төдий бие бэлэг үлгэрээр чимээд гурван ухаан ба 600 бэлэг лүгөө төгөлдөр болоод нөгцсөн ба ирээдүй ба өдгөөгийн 3 цагийг гарын алгандах амтан мэт тодорхой юм мэдмүү хэмээн өгүүлвэс тэдгээр хөвгүүн нь тэр үгсийг сонсоод маш их баясжээ. Аа ихе тэр бурхан өдгөө эндээс хэдий ч нэ холгүй бид золохоор одоос болмүү хэмээн өгүүлвэс ихэн өгүүлрүү. Аа хөвгүүн бурхан өдгөө ширваасан болгсон цуун ам уу хэмээн өгүүлсэн. Өгүүлрүү. Тиймэр бөгөөс бид бурхан золохоор оцгоо. Хэмээ өчөөс ихэн тийм болтгоо хэмээн зөвшөөрчээ гэж. За энэ бурхан башийн одоо гол спонсор болж явсан. Тэгээ түүхэнд нөгөө хамгийн их өгөөмөр баян харамгүй бас өглөг өгч чаддаг хүн гэдгээрээ энэ одоо гомд сайжин зүү ёсоор ордог. Тэгээд энэ гомд сайжингийн орхитууд бас хол газар бирээр одоо буулгаж явуулсны дотор нэгийг ингээ богтлуулж алдсан. Энэ сумана охиныг бол богтлуулсан юм аа. За тэгээд энэ охин нь харин одоо энэ 10 өндөг гаргаж 10 өндөг нь харин 10 хүү болж ингээд ийм сонин явдал бол тэр үед гарсан байдаг. Тэгээд энэ сумана охин хүүхдүүдээ бити амтан алж миний хүүхдүүд гэдэг. Та бидний зүгээр хайрлаад хийж байгаа бах. Тэ ан хийгээд бертэн гэмтэн гэж бодож л ингэж юм гэтэн бишээ. Наринда амтан алсны лайга та нар тэр тамд амтны тамд идэлвэл тэр ямар одоо ойлгох байх вэ? Тоо нэг удаа амтан алхад тэнд бол тоо томшгүй удаа зовлон амсд юм шүү гэж. Ингиж одоо сануулж хэлж хүүхдүүдээ цээрлүүлэхдээ та энийг одоо хаанаас сонссон юм бэ? Хүний амаар яриад энэ үү өөрөө харсан юм уу гэсэн чинь би бурханаас өөрөөс нь сонссон. Тэгээ бурхан гэж юм бэ гэдээ ярахад хээчэн сая. Тэр ариун идэт хаан Судаданагийн хүү тэгээ Загарвадын хаан болсон бол Загарвадын хаан болох юм буян чадалтай хүн байсан. Гэвчиг төрөх, хөтлөх, өвдөх, үхэх гэдэг эдгээр дөрвөн зүйлийг эсэргүүцэж гэхээрл нирваныг хайж яваад тэрсэн дэ зүйлөө олсон юм аа. Олоо зогсохгүй олон амьтанд одоо ч гэсэн номоо номолж вэ гэж. Ингээ хөөхтүүд нь бурхан руу бурхан багшд очиж золгохыг одоо хүсэж ээжээсээ зөвшөөрлө. Зөвшөөсөн төдий тэр хөвгүүд ширваасан балгаст одож одон хүрсэнд нагац цэцэг нь гэрийн эзэн тэдгээр хөвгүүнийг үзээд тэдгээр хөвгүүнээ авч ялгуучхан хөвгүүний цэцэглэгдэх бурхны дэр гээд одвоо. Нагац цэцэг юм блэ? А өвөө. Итгэлгүй идэ өглөгт чинь эдрийн өвөө шүүд. Тэдгээр хөвгүүн нь бурхны бэлгэсийг үзээд өрд сонссноос үлэмж бүхийг үзэж маш их баясваа. Ээжээсээ сонсч ирснээсээ илүү гайхамшигтайг нь хараад маш их баяс. Тэгээ бурхныг хараад ингээ баясж байгаа чинь өөрөө маш их буйныг хурааж идэг. Тэгээ бид нар одоо энэ бурхны дүр төрхийг хараад сайхан баясж яах хэрэгтэй. Энэ гоё болж, энэ нь муухай болж гэж ангилж ялгаж болдгүй юм лээ. Бурхныг тэр бүтээж байгаа хүнэл алдаа гаргана уу гэхээс ш цаад бурхан бүтсэн бурханд бол төгс чанар оршиж идэг учраас түүнд одоо гим өгүүлсний хилэн сураачдаг алдас амны алдас сураадаг шүү.
Төдий бурхан байр тэдгээр хөвгөнд ямарваа ном үзүүлснэ. Тэдгээр хөвгөн нэгэн цагт ариун номын үдийг олж буруу. Аа бурханаа. Биднийг тойм болгон соёрх хэмээн учраас бурхан зарлаг болруу. Хөвгүүд ээ та эцэг ихээсээ зарлагтай буюу хэмээн асууваас хөвгүүд өгөөл рүү бурханаа. Бид эцэг ихээсээ асуусангүй бүлгөө хэмээн учраас эцэг ихээс үггүй үг аваагүй те үггүй бөгөөс тойм болж үл болмоо хэмээн зарлаг болвоос төдий итгэлгүй идэ өглөгт гэрээ хийцэн бурханаа ин хэмээн өчв. Бурханаа би эдгээр хөвгөөний нагац эцэг өвөн те нагац өвөө нагац эцэг бүхий тул би эднийг эзэлмөө за би мэдчихэ гэж бурханд эдгэрийг тойм болгон соёрхоо хэмээн өчвөөс бурхан бэ тойм болтгоо хэмээн зөвшөөгөөд сад сахал үсэн өөрөө өнөж аяг тахимлаг болвоо. Тэдгээр нь аяг тахимлагуудын мөрийг хичээсний тул дайны дарсны хутгийг олцгоо. Тэдгээр аяг тахимлаг нь нэгэн нэгнээсээ үл хахацсан явхуу бөгөөд бөгөөс хамт яваад, явхуу бөгөөс хамт яваад, сууваас бээр хамт сууваа. Улс дахь хамаг хүн түүнийг үзээ даган биш юм уу? 10 сайхан залуу л биш үү? 10 сайхан залуу ингээд илэн болоод бахнаас ном сонсоод Нирван одоо архадын үрийг олчжээ, гэгэрчжээ. Тэгээд бүгдээрээ хамтдаа явж хамтдаа суудаг байсан гэсэн. Улс амтан түүнийг үзээ даган биш юм уу? Төдий ананд ялж төгснөгцэн бурхнаа ийн хэмээн өчвөө. Бурхнаа, эдгээр 10 аяг тахимлаг нь урд ямар буян үйлцний ачаар язгуур овог сайтай болон төрөөд өдгөө бурхан дугаа учирч дайныг дарсны хутгийг олсны шалтгаан юм бөө хэмээн өчвөөс бурхан зарлаг болруу. Ананда, эрт үрд нөгцэн цагт 91 галвын урд нь хамгийн гивэгч нэртэй бурхан ертөнцид ирээд амтнаа тусалж нирван болсонд шарил дэлгэрэнгүй нэмсэнд цаггүй сувраг үүсэвэ. Шарил дэлгэрэнгүй нэмсэнд гэдэг бодлоо нирван болоод бурханы орондоо залраа шарилыг нь чандралж цууц цаггүй сувраг үүсэвэ гэсэн үг. Тэр цаг тэр сувраг эвдэрсэнд нэгэн эмгэн хүн шинтгэж суун бүх үед засаж шинтгэж исэн. Арван жуулчин яван атал тэр эмгэн лүгөө очирж ийн өгөл рүү. Аа эмгэн чи юу хийм үү хэмээ асуувас эмгэн өгөл рүү. Энэ суврах тахлын орон бүлгөө их одоо нандин тахиж хүтчих хэвстэй их нандин зүйл юм шүү гэж юм яа. Үүнийг засвас үлэмж буйны үрийг олохын тулд би үүнийг засмуу хэмээн өгүүлсэн. Тэдгээр залуу хүн бэр эмгний тэр үгсийг сонсож маш их баясаад бидвэр чам лугаа өмшиж өмшин гэв. Хүч хамсар авсарч гэсэн утгатай юм л бол чамд туслааж тантай танд бид нэр одоо дэмжиж туслая гэж өмшин гэж байна. Бидвэр чам луга өмшиж зассуга хэмээн өгүүлээд тэд бүгдээр хуврагыг засваа.
Зассан хойноо тэдгээр 10 хүн бид энэ эмгэний хөвгөө болоо. Тэр тэр буянтай эмгэний те. Бид энэ эмгэний хөвгөө болон төрөх болтгоо хэмээ хотго гуйсанд түүнээс янагшид 91 галб болтол тэнгэр хүн дотор хамт төрөөд жаргалангаар жаргаж энэ гурван бодсоор бус хүнээс үлэмж хитрхи болвоо. Гурван бодс бодис гэдэг чинь юу гэсэн? Гурван зүйлээрээ бусад хүмүүсээс нийт хүмүүсээс бол дандаа үлэмж төрж исэн гинэ. Одоо тэр аруула хамтдаа төрөх юрөөлтөө бол хамт төрөх юм байна. Нэг ургаас төрөх юрөөл тавьсан учраас тэр 10 ихэр байж болохгүй биш шүү дээ. Тэр Америкт 8 ихэр үлээ. 8 ихэр гасан байдаг гоо. Өө нэг их жоохон юм. Нэг ирим хоёр. Үнг тарстын. Өө жоохон мөндөл шиг юмнууд ингээ гидсэн дээгээрээ тавьсан. 8 ихэр байж болдгийл юм шүү. Бид энэ эмгэний хүгүн дүрэн болох төр болтгоо гэж тавьсан ерөөлөөрөө хаанч төрсөн тэр 91 галв дотор тэд нар дандаа тэр эмгэний хүү болж 10 яг нэг дуудлага орж ирээд зяач хаанд болч гурван альбөө хэмээс одоо гурвыг бус хүмүүсээс гурван зүйлээр үлэмж байсан. Тэр гурван альбүү хэмээвээс өнг зүс сайн болоод үзэсгэлэнд ба хамгаа хүндлэгдэх ба насан дохор урт настай болоод хизээбэр амтан тамд үл өнө юу. А тэр 91 галб дотор хэдэн зуун мянган сая одоо төрөл авсан байж болно. Тэг орондоо хизээд сайн заяан төрж исэн. Муу заяанд хизээж төрөөгүй. Тэгээ дандаа ураг язгуур өндөр өнг зүс сайтай ингээ аруула хамт төрж исэн. Гурав утгынхоо бусдад дандаа хүндлэгдэж исэн. Хамгаа хүндлэгдэх ба. Насан дорхоор урт настай болоод